хэлж байна. Мөн төрөөс эрх зүйлийн салбарт баримтлах бодлого, түгээмэл тархацтай ашигт малтамлын хуулийн талаар хэлэлцэж байр сууриа нэгтгэсэн байна. Одоо өнгөрсөн 7 хоногийн сүүлээр олон улсын валютын сан, Дэлхийн банк, Монгол улсын эдийн засгийн байдал төлөвийн талаар үнэлгээ хийж захирлуудын зөвлөөрөө хэлэлцсэн. За энэ мэдээлэлэр бол ер нь Монгол улсын засгийн газар бол одоо үйл ажиллагаагаа энэ харилцан ашигтай байх гадаадын хөрөнгө оруулалтыг одоо дэмжиж тогтвортой бизнесийн таатай орчин бүрдүүлэх урт хугацаанд хамтран ажиллах ирмэлцэлтэй байна. Ер нь энэ чиглэлээр бол одоо ахиц өөрчлөлт гарч байна гэдгийг бас одоо ингэж үнэлт өгсөн байгаа. За энэ одоо дэлхийд дахин ийм мэдээлэлүүд өгсөн. Намууд өөр өөрийн чухал гэж үзсэн асуудалд байр сууриа тодорхой болгож хэд хэдэн ажлын хэсгийг байгуулсан байна. Сэтгүүлчдийн үеэр сонгуулийн тухай хуулийн өөрчлөлтийг сонирхон асууж байлаа. Нэр дэвшигчдийн 50% нь тойргоос 50% нь жагсаалтар сонгогдож байвал ямар вэ гэсэн хувилбар яригдаж байгааг нэ. Мэдээлэл шинэ 2 бац янаар бэлтгэлээ.